За. За, одоо хэл. Юу? Би сайн байцгаана уу? Энэ удаагийн дугаард би нөхрөө оруулж байна. Нөхөр би X. Тэгээд байж та. Тэгээд надад шажигнуулаад бай одоо эхлэж юм. Бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ удаагийн влог дээр би болохоор нөхрөө оролцуулж байгаа. Оролцуулж байгаа шалтгаан нь болохоор бид хоёр хүүхэдтэй болон ер нь би гэр ахуй яг эмэгтэй хүн өдөр тутамдаа ингээд цуглуулдаг юм байдаг штэ. За боли өдөр тутамдаа хэдний сардаа нэг тийм юмнуудаа ингээд цуглуулсан байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг ингээд нөхрөөрөө танилцуулах гэж байгаа. Ер нь энийг мэдэж гин үү? Яах гэж авсан юм те амьдралд ер нь хэрэгтэй юм уу гэд. Тэгээд ийм бичлэг. Гадна талаас нь хүмүүс нь хэлж. Тэгэхээр үнэн нь байвал бас үнэнийг хэлчихээрэй заа амьдралд бас үнэн хэрэгтэй л. Бүх 6900 гэж тэ. Тийм үү? Ямар үнэтэй зогсож байна. Бид хоёр гэхдээ энэ цүнхийг үнийг харалгүй бодож авсан. Тэгээд эндээ ийм Тийм энэ гол нь ар талдаа бас ийм юу хийж болох юу лээ. Чемодан хийж болох. Тэгээд энэ нь болохоор хүүхдийн тэргэнд төлөгдөг гэсэн. Энийх нь үлгүүр нь дотроо байгаа. Тийм тэгээд нийтдээ гаднаа ийм дөрвөн өрөөтэй угж сонсох жижиг юмнуудаа хийх өрөөтэй эндээ бас нэг ийм өрөөтэй. Тэгээд хамгийн гол нь энэ өрөөнүүд нөгөө цамцалгүй дулаан барьдаг өрөөнүүдтэй. Мөнгөлөг цаастай гэх юм уу? За, эхний өрөөнд юу ч алгах. Бас дахиад ийм мөнгөлөг цааснуудтай. Угчны дулаан баригчтай гэж байгаа. За, аймар реклам л шүү дээ. Гэсэн. За, одоо эхнээс нь гарганаа. Энэ бол манай хүүхдийн хослол 2 500-аас дээш гэсэн. Тэгээд 100% ариутгсан. Энэ 45 мянга гэж байна. Дотроо нэг малгайтай, нэг цамцтай, нэг өмдтэй юм. Өмдтэй тэгээд малгай нь хоёр янз байсан. Нэг л юм шиг. Хоёр янз гэсэн шүү дээ. Хоёр нь. Одоо нингэн гээд. Хоёр ихтэй болсон юм байх даа. Нэг болгоноос гэрт ирсэн чи. За, ямар ч ийм хувцас байна. Дараагийнх нь энэ болохоор ийм нингэн хүүхдийн даавуунууд таван ширхэг байгаа бол зургаан ширхэг байна. Энд хоёр өөр өнгийн алгатай. Тэгээд эндээ хоёр, эндээ нэг гэх ингээд ийм таван өнгийн даавуу байсан. Энэ бас 100% ариутгасан гэсэн. 29 900 гэсэн байна. Аа, 29 гинэ. За, дараагийнх нь за энийг тайлбарлахгүй. Левч. Жирэмсний левч. Хөхөл левчик. Энэ чинь гоё левчик. Голчтой. Хамгийн доод size 80 гэдэг гэсэн. Энэ үзэж үзээгүй шүү дээ. За, одоо нэг нэгээр нь гаргана. Энд ямар олон юм байна. Энэ хүүхдийн хамар ухагч хоёр талдаа наалтдаг. Энэ хэсээ ингээд зүгээр хөвөнгөөр биш ингээд наалтдаг учраас ингээд. Тийм шууд нусын ингээд дараад авна гэсэн. Дарж авна эргүүлж мэргүүлэх шаардлагагүй гэсэн. 15 900. Би одоо эндээс нүрийг хэлье. За, энэ болохоор нуралтын эсрэг тосно. Нөгөө нурсны дараа нь түрхдэг гэсэн. Нурахаас өмнө тальк түрхээд нурсны дараа яг нурсан үед түрхдэг гэсэн. Улаагаад шархалцсан байгаа хэсэгт нь 14 500 гэсэн. За. Энэ бүгдээрээ бид нар нэрээ бүгдээрээ пижоных тий. Пижон гэж юм шүү. Пижон. Пижон. Энэ болохоор нөгөө powder ёо талк пудр шиг гэсэн. Талк. Тийм. Бас нуралтын эсрэг түрхэнэ. Энэ бүр юм. Тэр энийг нэг залуу гэсэн юм. Оо. Оо, одоо ингэж л түрхэх шүү дээ. Оо, ямар аймар цайрч. Энд ямар ч үнэр мүнэр байхгүй. Тэр үнэр мүнэр байхгүй угаасаа хүүхдэд зориулсан юм юу гэж үнэр байх вэ? За, нэг юм байна. Мэдэхгүй л одоо энэ юм чи одоо яаж хэрэглэж мэдэхгүй ямар ч тач хэрэгтэй л гэж бодож авсан. А энэний үнэ нь болохоор 25 900. Юу ч ямар их 900 юм бэ? Гэхдээ энэ чинь бас нөгөө юунаас нөгөө энгийн шингэн тайлкнаас үнэтэй байсан. Тэр нь 17 гэж байсан байхгүй. Мундаг том цолтой. Тэрнээсээ хямдхан нөгөө илүү нэвтэршүүлсэн удаан хэрэглэнэ гэсэн. Тэгээ авч явахад авсаар гэсэн. За, энэ бол халуун шир. Аманд хийж бас болдог гэсэн. Гэхдээ тэр ихчил тэгсэн. Уул нь суганд л хийх хэвээр. Тайлбарыг уншиж болох. Тийм. За, энэний үнэ алга юм. 9900. 9000. 9000 гинэ. Тийм үү? Аа, тийм. За. Өрх алганы үзэн наач тийм. Дараагийнх нь нус сорогч. Йоо. Энэ болохоор амаараа сордог юм. Энэ ингээ сорохоор миний бүр ингээ нэг дотор муухай өргөөл нөө цэцэглэн дээр аниаг сорох болгонд л дотор муухай өргөөд идэгсэн. Одоо ингээ өөрөө сорох. За, одоо ингээ ийм нус сорогч байна. Энэний үнэ нь. Хаана байсан бол гэсэн чинь 20,900 гэнэ. Ямар олон 900. Энэ зүгээр л 21 гэхийн оронд 20,900 гэчихвэл арай гоё байсан. За, энэ болохоор хөхний тос. Хөхөндөө түрх. Одоо түрхээд үзчих үү? За, яах юм бэ? Бичлэгэн дээр түрхэх гээд байгаа юм биш үү? Ямар хурдан шуурхай эргэлж үзэж байна миний. Гэхдээ ямар ч үнэр үнэр алга. Өнгө ч алга. Тийм үү? Энэ гэхдээ би гэхдээ хөхний толгой маш сайн бэлдсэн гэж хувьдаа бодож байгаа өөрийгөө маш сайн бэлдсэн. Гэхдээ юуны магад гаргарчвал ямар хэцүү байдаг учраас тэрнээс өмнө түрэн төртлөө түрхье гэж бодож авсан юм. Энэний үнэ нь болохоор 15. За. Хүүхдийн амны салфетка гэж бодож. Тийм. Тийм. Хүүхдийн амыг нь ингээд хуруандаа хийж байгаад арчина. Би зургийг хараад тэгж суугаад ойлгосон нэг том зүйл яг тэр байсан байхгүй. Нэрээ хүүхэд ч гэсэн ингээд шөнөжингөө хоолоо ингээд мөөмөө идчихээд өглөө босоод ирэхээр ингээд хүүхдийнхаа нүрийг угаагаад амыг нь цэвэрлээд ингээд бидний өдөр болгон хийдэг юм ариун цэврийн үйлдлүүдээ бас хүүхэд дээр хийж явах хэрэгтэй. Тэр чинь нярай ч гэсэн хүүхэд, нярай ч гэсэн хүүхэд. Тэгээд энэ бас шүдийг нөгөө угаахаа оронд бас арчиж болох юм байлээ. Шүд мэд ургаж нөгөө буйлаа бас арчиж болно гэсэн. Аа, ийм юм биш үү? Энэ юм. Аа, ингээл нэг нэгээрээ л хэрэглэх байхгүй юу? Тийм. Энэ 20 ширхэгтэй. Амыг нь цэвэрлэх ёстой гэдгийг аягүй сайн мэдэж авсан. Нүрийг угаагаа. Гэхдээ нүрийг хөхний сүүгээр угааж болохгүй гэсэн. Тэгээ тэр ихтэй хэлэхдээ аймар гоё хэлсэн. Мэлээ. Шингэн сахартай усаар та нарын нүрийг өглөө болгон угаагаад байвал ямар байх вэ гэж асуусан. Тэгээд нээрээ л хөхний сүүгээр угаагаад юм бол нээрээ л тэр чинь чихэртэй усаар угааж байгаагаас ялгаагүй юм билээ. Тийм учраас бүлээн усаар нүрийг угаангаа шүдийг амыг нь сайн угаах хэрэгтэй. Наадах нэг дээр осон үзмээ амттай. Уу басан. Ааха. Жүжигчүүд ямар угаад юм шиг ярьдаг юм бэ. Зургийг нь харлаа. За 13 900 гэнэ. Тийм шүү дээ. За. Энэ юм бэ? Би ер нь онлайн шоп хийх байсан. Тэгвэл тайлбарлаа алах байсан биш. За, энэ болохоор хүүхдийн хэрэгсэл, ариун цэврийн хэрэгсэл гэх юм уу? За, энэ дотор хумсны хутга, нус авагч, гэрэлтэй чих ухагч, тэгээд хумсны хайч. Энэ болохоор хумсны хуурай. Үгүй арай жоохон хүүхдийн юм чинь жижигхэн байгаа шүү дээ. Хэтэрхий эртэй юмаар хайчилж болохгүй шүү дээ. Тийм. Тэгээ энэ болохоор хумсных нь хуурай. Одоо гарч ирэх нэг хумсыг нь дөрвөлжин авчаад хуурайгаараа өрнө гэсэн үг. Тэгэхгүй бөөрөнхийлж авч чадахгүй шүү дээ. Жижигхэн байгаа юм чинь тэр чинь. Энэ болохоор дулаан мэдрэгч. Усанд хийж бас болно гэсэн. Хүүхдээ усанд оруулах хэмжиж болно. Тасалгааны температур бас хэмжинэ гэсэн. Манай нөхөр ямар ч нэг юм хумстай юм уу гэж асуух байгааг. Чи авсан юм уу гэдээ нэг тийм бичлэг гэсэн юм. Золоо хоёрын хумстай гарч ирэх юм гэсэн чи тийм шүү дээ, чи авсан юм уу гэдэг. Ямар ч хумстай гарч ирнэ гэдгийг мэдээд нэ. За. Ямар аймар юм бэ? Чи намайг мэдэхгүй гэж бодож ирсэн юм уу? Энэ надад сав мав бүр аймар. Амар тий. Угаасаа савыг хараад ямар хүүхдийнх нь харагдаж байгаа сте. За, энэ бол лошн гүн чийгшүүлэгч. Бидний л нүрэндээ түрхдэг. Энэ гэхдээ бүхэл биедээ түрхнэ гэсэн. Энэ болохоор шампунь. Шампунь нь бас хоёр төрөл байсан. Энэ үнэргүй нь. Тэгээ хөөсөн. Аха. Хөөсөн. Энэ аягүй зүгээр шууд дараа. Хөөсрүүлээд авах шаардлага шууд дараа л үс мүсийг угаач гэсэн. За, эхний ээлжинд ямар ч нэг шампуньтай нэг тостой. За гэдэг хэлээ. Энэ 27 900, энэ 33 900 гэнэ. Энэ ер нь 900 юм да. Хумсны ком нь бол 32. Азар 900 байлаа. Шинэ үгтэй яг бүх юм ингээд нэг хайцанд нь хадгалаад эднээс гарч ирлээ. Яа. За одоо чи тэнд нэг үлдээчлээ. Ард чинь. Тэгээд энэ үү? Энэ бол манай хүүхдийн зузаан өлгий. Бид хоёр энийг бас хамгийн зузааны нэг гэж авсан. Тэгээд охиндоо гэж бодоод бас ягаан нэг нь авсан. Сонь тэр байсан. Тэгээд миний охин тэгэхэд дургүй. Энэ гурван ширхэг бүстэй метр 20 гэсэн байхаа өргөнө. Тэгэхээр бараг ийм урт гэсэн үг. Тэгэхээр их аятайхан том өлгий байх болов уу гэж бодож байгаа. Тэгээд хавар төрж байгаа хүүхдэд гээд зузааныг нь сонгосон. За та нар гэхдээ ингээд дөнгөж төрж байгаа хүүхдэд ямар цөөхөн юм ингээд авсан бэ гэж бодож магадгүй заяа. Гэхдээ энээс гэсэн ингээд бэлэн байгаа. 65 гэсэн. 65. Гэхдээ арай нэг юм мартчих. Цараа хүүхдийн үнэг би хайчлах юм. Гэхдээ энэ зурагныхан дагуу хайчлахад их амархан байгаа гэж бодож байгаа. За. Яа ингэ болсон. Энэ нэг бас энэ Angel Baby гэсэн уутай. А тэгээд Angel Baby гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол ингээ эдгээр бүгдээрээ нийлээд 400 гаруй мянган төгрөг болсон. Тэгээд энээс үл гадна үлдсэн юмнууд нь бүгд Эрдэнэтэд байгаа. Нөгөө миний бас хувьдаа бэлтгэх юмнууд байгаа шүү дээ. Нөгөө нэг сарпанчиг марпанчиг тий тэр нь бас Эрдэнэтэд байгаа. Тийм учраас эднэр зүгээр ингээд тал хийсэн гэсэн. Халаад халаад. За одоо ингээд ахуйн танилцуулга руу орох гэж байна. Чи ёо хамгийн мэддгээс эхэлье. За яа бэлээ. А за яа. Эндээс эхэлэх үү. Би бол эднэрийг бол алан даа. Энэ бол манай эхнэрийн жирэмсэн байх үеэсээ болсон прентал гээд витамин байна. Бүх төрлийн витаминүүдийн мультивитамин гэсэн үг аа. Бараг прентал гэдгийг тайлбарласан авмаар санагдаж байгаа бас. Энэ гэхдээ түрэг төгссөн учраас жижигийг авч бид тэр болон томыг авдیں۔ Гэхдээ энэ чинь томыг авчихаар чинь бараг харин сар гарan болоод 2 сар мар болоод идэх те. Гэхдээ ер нь бид хоёр жирэмснээ 3 сартаагаас хойш зөвхөн прентал болсон. Тийм. Гэхдээ би бас эрдсийн шинжилгээ өгөө шалгуулсан чинь миний эрдс нэмэгдсэн байсан. Тэгээд тэгэхээр энэ пренталтай холбоотой байх гэж бодож байгаа. Пренталаас өөр нэмэлт юм уус юу ч уухгүй. Хүмүүс прентал уухаар ураг томордог гэсэн худлаа юм байл шүү. Уугаагүй байсан ч том болчихно. За энэ бол нүүр цэвэрлэгч пад байна. Ингүүний 70 ширхэгтэй ногоон. Би өөрөө хэрэглэдэг учраас хэрэглэдэг учраас би мэдэж байна. Тэгээ би эрэгтэй пад хэрэглэдэг. Гэхдээ энэ чинь эрэгтэй эмэгтэй үл хэрэглэж л байгаа байх та. Гэхдээ надад анх тайлбарлах. Гэхдээ эрэгтэй л гэж хэлдэг шүү дээ. Тэгээд том хэмжээтэй байдаг. Тийм учраас би хэрэглэдэг байхгүй. Энэ угаасаа гоё л даа. Жигтэй. Тэг миний авч явах юм уу те тэнд байгаа шүү дээ. Тэрийг чамд бэлдээ. Тэрийг би өөрөө хэрэглэчих үү. За. За. Дараагийнх нь энэ бид хоёрын хэрэглэдэг нарны тос байна. Би тэр өөрөө яасан. Гэхдээ л мөн байна. Тийм. Надад задалтай. Юм ч арай ингээд задлаа үнэрлж үнэрлж үзсэн. Наадах чи арай угаасаа мэдж байгаа учраас тэг шаардлага байсангүй арай. Гэхдээ бүр ногоон өнгөтэйг нь хүртэл би мэдж байгаа шүү. дээ. Энэ падыг би бүр ингээд хүн болгонд бараг зөвлөмөр санагддаг. Энэ бүр үнэхээр best бэлтгэр. Аймар том. Хоёроор хоёр ширхэг байхад бол хангалттай нүрээ цэвэрлж чинь. Будсан нүрээ за. Ер нь гоё. Энэ болохоор нарны хамгаалалт нь 50-тай, салхи нь 4-тэй юм байна. Тэгээд цайртай гэх шиг болох юм. Нарнаас хамгаалах цайртай. Ер нь бол нэг Заяа бэлгийн нарны туснууд бас хайртай. Хүй. Энэ серум. Оо. Тэгээ энийг угаасаа харж байгаагүй юм байна. Ерөөсөө юу? Харж байгаагүй юм байна. Ерөөсөө хараа. Аа харж ирсэн юм. Яг ийм өнгөт ийм савлгаатайг л мэдэхгүй гэж байгаа байхгүй. Тэрнээс миний харин өмнө хэрэглэдэг серумууд гэхдээ бас өөр. Одоо хэрэглэж байгаа нь витамин C-тэй байх хэвээр. Тийм, ер нь Заяа бэлгийн сүүлийн худалдан авалт болоо одоо худалдан авсан юмнууд маань бүгд мөсөө талбаны эсрэг. Одоо нөгөө нэг яг эд угаас ингээд мөсөө талбай гараад нэг сэвхтэд байгаа байхгүй юу? Тийм учраас тэрний эсрэг гэж бид нарыг авсан. Өмнө нь одоо хэрэглэж байгаа серум маань мөсөө талбаны эсрэг. Тэгээд энийг бас аягүй сайн гэсэн. Одоо туршиж үзээ хангалттай. Нэг ямар ч гоё юм л. Би нэгт аймар удаан хайсан. Өнөөдөр ганцхан ширхэг байсан юм одоо. Тийм үү. Хоёул өмнө хайгаад болоогүй шүү дээ. Өмнө яаж байхад хоёул яг. Өмнө бараг хямдралтай байхгүй. 69 69. За. Маскнууд. Ингүүний маск. Тэр авсан. Оо тийм биш. Заяа бэлгийн өөрийнх нь юм биш үү? Ингүүн гэсэн биш. Тэгээд гурван үйлдэлтэй маск юм байна. Ингүүний маск нөө том байдаг байхгүй юу? Маш гоё. Тийм. Өмнө хоёул ингэ хэрэглэсэн аймар сайн том байсан тийм. За ингээд энэ уут нэг энэ жижигхэн нэг уутанд багтсан эднэр бараг 170 мал болсон байх. Тэгээд би нөгөө нэг бонус картаас 30 мянган төгрөг асуулсан шүү. Бонус карт 30 мянган төгрөг байсан шүү. Тэгээд нэг 140 30 болсон байгаа. Серумоо түрхэд нүднийхээ тосыг түрхэд тэгээд серумоо түрхэд маскаа тавиад нүдний тосоо түрхэх юм байна алхмаа. За дараагийн шат руу орлоо. За энэ бол би мэдэхгүй юм байна. Өмнө нь харж байгаагүй юм байна. Гэхдээ би бол энийг ногоон цай Ой гэж бодож байна. За энийг би Асахигаас өнөөдөр авсан за юу. Энэ ислэг арай. Оо тийм үү. Ислэг юунд хэрэгтэй гэдэг вэ гэхээр биш үү. Одоо ингэж Эзнийг өрөвч хөдөлгөөн сайжруулна. Бинго. Тэгээ энэ дан ингэ ногоон бүтээгдэхүүнүүд орсон за юу. Тэгээ хамгийн гол нь одоо яг ингэж бас хатж байгаа байхгүй. Бас хатж байгаа үед ислэг ихтэй зүйл хэрэглэх хэрэгтэй. Тэгээд төрсөн дараа тэгдэг. Тэгээ ер нь бол өтгөн хатна гэдэг чинь юм биш үү? Та нар мэдэж байгаа шүү. Энийг гэхдээ ингээд найруулж уудаг гэсэн арай. Энийг юм. Чи ч гэсэн яг бол болох юм уу? Энийг 80-аас 100 мл усанд нэгийг хийгээд дээрээс нь сүү юм уу ус хийж уух юм биш үү? Үгүй, зүгээр усанд хариулаад. Тийм, харин ус бас сүүнд болох юм байна. Тийм. Энэ аймар хөөрхөн баг. Тэгээд эслэг олж авсан. Энэ Асахид нэг 31 мянга л гэжсэн баг. Тэгээд дотор хэдэн лиртэй юм? Нэлээн олон юм тий. Тийм байна. Нэлээн их харагдаж байна. 2.5 мг-тай нийт 40 ширхэг байгаа гэнэ. За, дараагийнх нь энийг би бас мэдэхгүй юм байна. Япон бичигтэй юм байна. Энэ гэхдээ биеийн тос мос байж магадгүй хаа. За, энэ хоёр болохоор тэр нь бас маа. Энэ биеийн тос шингэн сав хоёр. Аа, тийм л. За, бас л нөгөө нэг яг нөгөө нэг одоо жирэмсэн болсон чинь нэг суга муганы арьс мэрс ингээ харлаад тийм л дээ, амар дебил. Тийм учраас нөгөө нэг цайруулагч өнгө сэргээн, арьсны өнгө сэргээх С витаминтэй ийм хоёр. Сэвхлөө. Нүүрнийх биш арай бие шүү дээ. Биеийн юу гэсэн үг юм? Миний нүүр чинь миний биеийн нэг хэсэг шүү дээ. Энэ миний сүнтэрээ. Ямар ярьд юм бэ? Хасаараа ядаргаад. За. Гэхдээ ер нь бол Асахигийн бүтээгдэхүүнүүдийн үнэн арьс надад аймар таалагддаг шүү дээ. За. Наа чи юу? Шүтний хоол биш тий. Ямар аймар амархан асуулт байваа. Аа, авсан юм гэртээ. Энэ шүдний хоол. Лион гэнэ. Энэ гэхдээ Япон хоол та. Хэрэглэж үзээгүй байна даа. За, энэ бол шампунь болон ангижруулагч байна. Бас л Япон юм байна. Гэхдээ Lux brand. Аа. Энэ нөгөө нэг гэмтэлтэй байсан гэсэн. Аймар гоё үнэртэн биш. Тийм. Гаднаасаа хүртэл. За, энэ Асахигийн бүтээгдэхүүн бас нэг 150 мянга байсан. Гэтэ ер нь юм аймар үнэтэй болчих зүгээр юм хараа. Нүдтэйг болохоор ч бараг 10 хэдэн мянга. Ингээл. Бараг 100. Энэ хэдэл гарч ирсэн мэт. Тийм шүү дээ. Аа, тоогоо. Гэтэ бас надад ч угаасаа л үнэтэй байдаг л та, арай бараг ингээл 50 50 гэл болохоор. Ингээл за ингээд за одоо өөр. Тийм. Чи энийг хэлэх шиг энийг юм. Энэ манай гал тогооны золгуур. Би хоол хийж байгаа шатаацсан юм. Шатаагүй арай би шатаачихсан. Дээрээс нь ус хийцээ аваад. Йоо, ямар яг загнууч. Би юу гэж ус хийж байгаа вэ? 10,000 аа яа. Би нас таарахгүй байдаг учраас сайн явж авах хэрэгтэй. Өдөр тутам авсан байна дээ л. Да. Хөөсрөхгүй сүүн сав. Тийм үү? Тийм ш тарай Даавын шампунь. Нэр юм уу? Нээрээ Даавын шампунь чинь тэгээд Дааваар ингээ гар мараа угаахаар хөөсөрдөггүй шүү дээ. Би зүгээр л харж байгаа байдаг шүү дээ. Юу гэж байдаг. Байгалийн ургамлын гаралтай байдаг. За, энэ бол бид хоёрын уудаг зөгийн балтай лимонтой цай. Арай өөр төрөл юм. Гэтэ яг энэ дээр гоё хүйтэн усан дээр хийж байгаа мөсгийгэл гоол тий. Тийм шүү дээ, нэр энэ Одоо бол бүр гоё. хүйтэн усан дээр мөсгийгэл. Энэ бол 0-ын суул туурт хийдэг үнэр дарагч өнгө оруулагч. Өнгө оруулагч юм уу? Нөгөө 0-ын юуны осол өнгө оруулагч. Ногооноор цэнхрээр. Энэ усны сав авсан юм уу? А би энийг авахдаа ингэж утсан юм. Бид хоёр нөгөө хүүхдийн салфеток аваагүй за юу. Тэгсэн чинь би нэг охины бичлэг үзээд юу ойлгосон гэхээр ийм халуунаа барьдаг ийм усны саванд нүүр цэвэрлэх хүн байдаг штэ. Тэрийг хийгээд дээрээс нь бүлээн ус хийгээд тэгээ тэрүүгээрээ хүүхдийнхээ бүсийг арчих юм бол нэгдүгээр санхүү хэмнэлтээ, хоёрдугаарт нөгөө нэг хүйтэн салфеткаар арчаад шархлуулаад янз янзын харшил өгүүлэхгүй амар байдаг гэсэн. Харин болцлоо. Тэрийг турших гэж авсан. Чи нэг хайртай өгч. Тэгээ харин чамд Стенлигийн халуун барьдаг ногоон юм. Жижиг гэн шүү дээ. Тэр чи гар хуруугаа хийж авахад амархан. Тэр чи ийм жижиг шүү дээ. Тэгээ тэр чинь минийх чи халуунаа байна. Тагийн шууд авах. Тэгээд нэрээ тэгдэг гэсэн за юу. Тэгэхээр энийг бас туршаад үзээрэй. Би тэр туршиж үзсэн. Гэтэ би өнөөдөр хөнгө асан чи гоё хөнгө олдоо өнөөдөр. Чи устдаач. Гоё порлоо. Яг энэний Нүрний порлоо. Яг ингүүний падны хэмжээтэй тийм гоё хүн хэрэгтэй байна. Я дараагийнх нь мэдээж угаадаг гал тогооны салфетик тасалдаг. Гүрэн тийм. Бидний сонголт гүрэн гэж. Гэтэ гүрэн чинь угаасаа ийм брэндтэй болж байгаа. Тэгээд 5900. Салфет аймар хямдхан тий. Зөндөө олон шиг. Энэ аймар удаа ер нь энэ гал тогооны альчуур гэхээс илүү эднэр амар зүгээр угаагаал хаяал. Угаагаал Цам маань тий. Тэр гүрэнгийн юм чинь бас 50 болсон биш. Гүрэн чинь 50 болсон байна. Эмийн сангаас перинтал маань ч жоохон үнэтэй шүү. За, ингээд хүүхдийн хувцаснаас гадна саяны танилцуулсан юм бас 400 сая төгрөг болсон. Бараг 400. Түрүүн байсан арай ч гараагүй байх гэж бодож байна. За ингээл ерөөсөө 800 мянган төгрөгийн дотор ингээ хоёулаа сууж штэ. Бидэнд та хамт байсанд баярлалаа. Бас бас ингээ танилцуулчлаа, бас ингээд гарч мараад ингээд гайхаад суух юм болов уу гэж бодсон чинь зураг мургийг хараад бодлоо уншиж уншаад. Үгүй ш таараа. Би бүгдийг мэднэ ш таараа. Аа. Тийм. Тэгээ өөр хэлэх юм байна. Өөр хэлэх юм уу? Харин шүү. Тийш. Ямар авирыг ч. Та нэхгүйсэн ч болно. Та ичихгүй байсан ч. Би одоо нэг асуулт заяа. Одоо ингээ 9 сар ингээ жирэмсэн байлаа штэ. Энэ 9 сарын хугацаанд миний хамгийн хэцүү зүйл чамд юу байсан бэ? Яг одоо ингээ тэгэхээр энэ чи жирэмсэн эхнэртэй аавад тэрэг болно. Хурдан алхахад л хэцүү байсан да. Өөр. Чи хүнд ч сургамжтай юм билээ. Тэр нь алхаа молоо гэж бид нь сурна штэ. Хүнд сургамжтай юм хэлнэ. Тийм. Тэгээд амьдрал сургах тийм дөө. Өөрөөр зовж үзэхээс нь ямар зовлон ойлгох шүү дээ. За тэгвэл болцсон байна. За энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээ дараагийн влогоор уулзъя. Баяртай. Дараагийн влогоо бараг төрчөөд хийх байхаа. Одоо ч нэлээд төрчлөө. Төрж явахдаа юм. За бас тийм ээ, чадвал бас төрж явахдаа хийжүүл бас зүгээр лээ. Тэгээ байсыг л утсаа барьж очил хайраа чи төрөөгүй л байгаа юм уу? Тэгээ хариулахгүй ч байсан болно гэдэг. За баярлалаа. Үгүй. Чи л утсаа байр тавьсан шүү дээ мөрөө.